За, өнөөдөр ингээд аймар гоё бичлэг хийж байгаа. Манай бичлэг нэр гэхлээр дөрвөн Монгол амтнаар хооллоно. Хооллоно ч гэдэг. За, ер нь бол тийм. Тэгээд панч яг би ингээд ам замаа дээрээс нь мууцъя. Тэгээд мам өндгөр шоколад мэдээж мэдж байгаа. Чи юу лээ? Бүрээ юу? Энэ чи юу лээ? Энэ чи юу лээ манайхаа? Баяр, тийм, баяр. Баяр. За, тэгээд хамгийн түрүүнд мамнаас сонсож ба. Арван дөрвөн. Олон хүн чинь цаг чи үхсээр хоёр. За, Чанамалтай төрлийн болохоор ёстой гоё амттай маа. 10-аас 5 оноо нэг юм ингээ аймар гатуу яаж ингээ хэлээр авахдаад байгаа болохоор. За, энэ болохоор 10-аас 5 оноо өгсөн. Түр тавьчих. За, панч нас юмсаг. Тэгээ би нэг хоёр дахь удаа л авч үзээд, яад гэвэл энэ төрөл нь ийм төрөл нь болохоор нөгөө нэг дандаа панта гэж аалта. Гэхдээ би нөгөө нэг энэ зөрчтэй төрлийн амсаж үзээгүй болохоор энэ бүр аймар гоё амттай байсан болохоор авч үзсэн. Нөгөө дандаа алимтай төрлийн авч уудаг байсан байхгүй юу? За, энэ жоох ингээд жоохон хоолой өвдөхөд ингээд энэ ингээд базлаад юм байна. Гэхдээ би энэ 10-аас 6 оноо өглөө, энэ амт нь гоё юм байна. За, дараагийн амт нь болохоор за За, яг энийг би дараа нь ичье гэж бодож байна. Яг гол ингээд нэг дор нэг идэхээр муухай байдаг болохоор тэгээд яг идэж байгаа бичлэгтээ та нартай хэлье. За, тийм болохоор одоо энэ тоглоомыг эхлүүлчихье. Оо, энэ утга нь халбага байд юм, ямар жижиг юм бэ? Зүгээр идэхтэй. Юу юм? Юу юм? Зүгээр л юм байх юм манайхаа, ямар тийм юм. Ингээд юм бах та. Ингэж яагаад энэ юм тогтоож байгаа л гэдэг юм бах та. Ер нь бол ийм юм байна. Энэ дотор би маамнуудаа задлаа задлаа хийчих. Me, cosmos me, control me, cosmos me, control me. Надад гурван үлдсэн байна. Control me, control me. За, хийжлээ. Мөртөө ингээд Скот байвал Скоттой, цавуу байвал цавуу. Хагнууд хагчууд би түр баяртай. За, хогоо асгах чадварлаа. За, хамгийн сүүлийн хагасан буу. Йоо, маам байхгүй болохоор миний маам дууссан юм шиг харагдаад байгаа юм. Татсан уу? За, D дотор ороод 2025 руу ор. D дотор. Аа, тий, D дотор нэр баяртлаа гэж байна. 2025 руу. За, тайлаа гэсэн л байна. Наад дээр чинь нэг 5 жил өмнө чиглэл гэсэн Excel файл байгаа. Амар гоё тасархай маань 10-аас 10.